Улсын хурлын дэд дарга ирэх юм биш үү дээ. Монгол улс 1993 оноос эхлэн авто тээврийн гадаад харилцааг өргөжүүлэн өнөөдрийн байдлаар олон улсын 7 гэрээг соёрхон баталж засгийн газар хоорондын хилэлцээрийг 12 улстай байгуулан олон улсын тээвэрлэлтийн үйл ажиллагааг явуулж байна. Сүүлийн жилүүдэд тус яамны зүгээс олон улсын тээвэрлэлтийн эрхцүү орчин сайжруулах, гадаад худалдааны эргэлтийг нэмэгдүүлэх, автоэрийн салбарын гадаад хамтын ажиллагааг өргөжүүлэх, олон улсад мөрдөгдөж буй эрхцүүн хэм хэмжээг хүлэн зөвшөөрөх, тээвэрчтэйгээ эрх ашгийг хамгаалахын тулд олон улсын тээврийн гэрээ хилцэрт нэгдэн орох асуудалд ихээхэн анхаарал хандуулан ажиллаж байна. Энэхүү ажлын хүрээнд нэгдсэн үндэсний байгууллагын олон улсын тээвэрлэлтийн гэрээ хилцээрийн нэг болох Женев хотноо 1958 онд батлагдсан дугуй тээврийн хэрэгслүүд тэдгээр суурилуулан ашиглаж болох тоног төхөөрөмж эд ангид зориулсан нэгдсэн үндэсний байгууллагын уялдуулан тохируулсан техникийн дүрмийг хэрэглэх болон нэгдсэн үндэсний байгууллагын эдгээр дүрмд үндэслэн олгосон баталгааг харилцсан хүлэн зөвшөөрөх тухай төгслийн тухай хэлэлцээрт нэгдэхээр хэлэлцээрийг соёрхон батлах тухай хуулийн төслийг боловсруулсныг Монгол улсын засгийн газрын хуралдаанаар хэлэлцсэн дэмжид улсын хурлд өргөн мэдүүлэх тухай засгийн газрын хуралдааны 2022 оны 12 дугаар сарын 14-ний өдөрт 61-р тэмдэглэл гарсан. Монгол улсын засгийн газраас хуулийн төслийг 2023 оны 1-р сарын 10-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн. Уг хэлэлцээрт нэгдэн орсноор тээврийн хэрэгсэл түүний эд ангийн үйлдвэрлэл болон ашиглалт аюулгүй байдлын эрхцүү орчинг олон улсын жишгт нийцүүлнэ. Тээврийн хэрэгсэл түүний эд ангийг олон улсад мөрдөгдөж буй хийцийн аюулгүй байдал болон ашиглалтын техникийн дүрмүүдийн дагуу үйлдвэрлэж улмаар экспортлох боломж үүснэ. Монгол улсад үйлдвэрлэсэн тээврийн хэрэгсэл түүний эд ангийг хилэлцээрийн хилэлцэн тогтолцоолууд ажиглагч болон зөвлөх гишүүншилт орнууд бүрэн хүлээн зөвшөөрнө. Бусад оронд үйлдвэрлэсэн тээврийн хэрэгсэл эд ангийг өөрийн улсад ашиглах нөхцөлийг хөнгөвчлөх боломж үүрдэнэ. Бусад улс оронд үйлдвэрлэсэн тээврийн хэрэгсэл эд ангид хяналт тавих, тэдгээр нь техникийн дүрэм тавигдсан шаардлага нийцээгүй бол доголдол гэмтэл гарсан бол мөн үйлдвэрлэгч мэдүүлсэн техникийн үзэл тохирохгүй бол энэ тухайга бүрэн эрхийнхээ дагуу тогтоох, мэдэгдэх, мэдэгдлээ хамгаалах, өөрийгөө гэрчлэгжүүлэх чадамжтай байгууллагыг томилон ажилуулна. Иймээс Монгол улсын их хурлын чуулганы хуралдаан дэгийн тухай хуулийн 35-р зүйлийн 35.3 заасны дагуу дугуй тээврийн хэрэгслүүд тэдгээр суурилуулан ашиглаж болох тоног төхөөрөмж эд ангид зориулсан нэгдсэн үндэсний байгууллагын уялдуулан тохируулсан техникийн дүрмийг хэрэглэх болон нэгдсэн үндэсний байгууллагын эдгээр дүрмд үндэслэн олгосон баталгааг харилцсан хүлэн зөвшөөрөх нөхцөлийн тухай хэлэлцээрийг соёрхон батлах тухай хуулийн төслийг хэлэлцэн шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа. За, тэмцэх сайд орлоо.